Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ. Сүл телевизийн Уяаны эзэд нэвтрүүлгийн энэ удаагийн зочин хамирт Өрөнгөн аймгийн Хайрхан далайн сумын угуул Монгол улсын Тодмонлоо уяач Эрдэнэ нутгийн Эрдэнэ жилуунгаа оролцож байна. За сайхан үлж гэнэ үү? Сайхан. За сайхан үлж гэнэ үү? Сайхан үлж байна. За энэ жил чинь үнтэй сайхан үл болж байна да. За энэ жил арахгүй сайхан үл болж байна аа. Ер нь Монгол орны маань 65 засан бүрхүүлдэ. Сайхан засан хийхгүй сайхан таарсан цастаа дулаахан сайхан үл болж байна. Гэж байна. Үдээд 2 сар гарлаа да. Энэ жил ер нь хүүтэн ширүүн салхи шуургахгүй дулаахан үнтэй сайхан үл болж байна. Хавар одоо ингэсээгээд утахгүй одоо хөрөнд маань өөр хавар ирэх гэж байна. Тэр өгсчүүл хууччүүл ярьж байна. Энэ жилиг бол ер нь их сайхан жил гарах нэ гэж. Тэр энэ талаар бас таны бодол санал ямар гоо байна. Ер нь одоо би хөдөө байдаг хүний хувьд балчаа дотор байх юм тэгээд балчтын маань сэтгэл санаа Тэнгэрангатайгаа холбоотой гэдэг болохоор үнэхээр энэ жил бол наалгаа сайхан байна. Дайлангой зүүн талын нутаг бол балан дарган сайхан. Арахгүй нэг сайхан үйл болж байна. Та яг энэ нутагт хичнээн жил үйлчлэж байна? За би энэ нутагт одоо нэг 7 жил болж байна уу да. Энэ нутгалж байгаа нутаг маань энэ Хилтийн аймгийн Баян Утаг сумын нутаг Ихуул гэдэг газар. Тэгээ бид хэд бол энэ Ихуулынхаа баран дээр баран талд одоо үйлжөө. Яг суурч. Энэ адуунд ер нь сайхан нутаг юм аа. Ер нь яг уу манай энэ Хинти Сүхбаатарын нутаг бол ер нь тал яри үнэхээр нэг аргагүй хурдаадууны нутаг л да. Ер нь нутаг орны онцлог бол ер нь сайхан хурдаадууд төрдөг тийм л нутаг шүү дээ. Тэгээ би бол Эрдэнэ чулуун манлайг манай Монголын ард түмэн, Монголын уяачид бол маш сайн мэднэ, хандахгүй мэднэ. Монголын одоо ямар ч айл өрхөд орсон Эрдэнэ чулуун манлайг ярддаг. Манай алдартай амглан төрийн ажнаа шар газар гаяг ярддаг, морь ярддаг. Тэгэхээр би ихнийхэн асуултыг бол таны хүүхэд нас. Хүүхэд насны чинь тухай суултаар эхлэе гэж бодчих. За би яг одоо Улаанбаатар хотын онгоо хүүхэд 2-р 40,000 төрсөн хэлтгүүр баруун талд яг миний төрж өссөн одоо нутг маань тэр. Тэр би яг нөгөө эмээгийнхаа тэр ахトゥугийнхаа одоо нөгөө нөлгөр өрөндөө Ато мал одоо энэ хөдөөд их дуртай багасаа тэгж өсч. Тэгээс үүдээ миний хүсэл мөрөөдөл бол одоо морь энэ хөдөө гарч мал маллах. Тэгээ энэ ажилдаа бол одоо тэгэл хөдөөлтөл сэтгэж байна. Та одоо энэ сайхан нутгийг одоо 7 жилийн өмнөөс анх энд нутгалсан байна. Нутг өснөхийн талаар. Тэгээ яг миний хувьд бол би анх адуутаа ноцолж эхэлсэн тэр 88-9 оноос хойш л ер нь анх тэр хонхрын урд байдаг тэр шавртын амнаас л эхлээл адуутаа тэгэл морь ууж нутгалж эхэлсэн юм байна. Тэгээ Төв аймгийн Сэрэглэнгийн нутаг тэр Хөндлөнгийн давааны өвөр тэгэл тентээс уршаага тэр одоо Баян Жаргалангийн цайдам тэгэл Илгэн Нарангийн аршаа Малхын тал гээл ингээд наашигаа Хинти тэгэл Хинти энэ Баян Утаг сум тэгэл зүүн тийшээ одоо Сүхбаатарын Мукханы нутаг тэгэл зүүн тийшээ Дорнтын хөлн бүр гэл ингээд энэ адууга сайн сайхан болох одоо айтайхан болохын төлөө ингээд адууныхаа айсаар бич их олон отор нүүдэл гэж юм их явсан. Тэгээс үүлд нь яг бас ингээд ер нь байгаль дэлхийч бас ногоо цагаач ургаж орох асуудал маань бас жоохон тийм болоод ингээд ер нь нэг жоохон тэгээ нөгөө үржлийн адуун дээр бас гол бодлогоо бариад тэгээ ер нь нэг айтайхан газар одоо сууршиг гэж одоо тэгээ энэ Баян Утгийнхаа энэ их уул энэ нутгийг сонгоод тэгээ эндээ өвлжөө ер нь сууршлаа энд ийм яг овлн цас мас ихтэй яг өвдөн нойтон бол адуу оторт явдгаараа явна л да тэгээ эндээс адуу оторт явхад бол хаашаач явсаа ойрхон ер нь сайх таны нэг ярен дээр гарсан байдаг анх улсын наадандаа эргэдүүлчихэд ер нь ихэж ихгүй бас нэлээд тоног болсон гэж. Өөрөө тийм морь дуртай. Тэгээд бас их юм бодож мөрөөдж явсан болохоор зүгээр тэр төрийн наадмын айрг төрөг бол би тэр олон жилийн дараа таарах байх гэж боддог байсан. Тэгээд яг 97 онд миний аав амд байсан. Тэгээд миний аав бол намайг
бас энэ мормал юм юм хөөцөлтөд их одоо итвхийлэн одоо намайг дэмжиж бас надыг дагаж явж энэ төр адуу малаас маань мал алдсаж ингэж явсан хүний нэг бол манай аав байдаг. Тэгээд яг оо бас би ч нэг хотоос анх моринд орж байгаа болохоор хүмүүс дээлэнх нь бол ерөнхий бол одоо мормал ууж чадахгүй ч гэдэг юм уу тийм ээ. Хотын хүүхэд одоо амжихгүй мал маллах ч одоо их хүн төчээр ажил байдаг гэж ингэж. Тэгээ мөн аа маань талигч аа маань 17 онд амжирсан байхад би тэр наадам дааныхаа даагыг харигдуулж. Тэгээ тэр л үнэхээр нэг сайхан том баяр болсон. Аавгаа баярлуулаа. Тэгээд өөрөө одоо тэр даагаа харигдсан би итгэхгүй ч нөл хонжил. Та аавгаа тухай жоохон дэлгэрэнгүй ярьчихгүй юу? Миний аа одоо ээж хоёр бол хоёулаа санхүүгийн талын ажилтан. Энэ ятлан бод уусууд насараа л тийм ажил хийсэн. Тэгээд аа маань бол яг бас ер нь өөрөө залуугаасаа хотод бас ажиллаж амьдэрсэн ч гэсэн бас нэг одоо эрхмийн хувьд бас өөрөө моринд бас нэг тийм дургуй ч юм байгаа юм шиг. Тэгээд надыг бас нэг нормал гэр дурлаад 10 жилээс тэгээд энэ наадам шууд өмнө дараагаар агдуун дагаж өрөөл явдаг энэ төр байхад аа маа надад тэр миний өвөг 1962 он төрдөг жил дээр шийтрийн зэрд гэж Төв аймгийн Хурдаа зэрэг төрийн наадамд яг дөрөвдөгт төрүүлжсэн гэх. Тэрийг манай аав яг энэ айцын даван дээр өөрөө өчигэлт очиж үздэг. Тэгээд үзээд тэгсэн байдаг. Тэгээ надад бас тийм дараа тэгээл надад их ярьдаг би тэгэл тэр шийтрийн юм бол ярих юм бол мөр ярихаар л шийтрийн зэрд гэдэг азар аяг ярьдаг. Тэр үнийн эзнийн бол манай аав өөртөө танихгүй уулзаж ярьж байгаа ч гэх мэт. Тэгээд л яг юм бас учиртай юм тэгэл сүүлд нь би яхаа тэр ном сон сэтгүүл тэгэл янз бүрийн юм мастер шийтэр гэдэг үнийг ер нь хар аяндаа л өөрөө шүтэж ирсэн бай. Тэгээ энэ хүн одоо мундаг амжилт үзүүлсэн юм тэгээд ер нь зүгээр энэ хүний мундаг азарны амжилтанд ер нь адуу бодо азарга адуу яд түүлэх тийм арга байдгийн болов уу гэсэн бодогдож энэ төр тэгээд бас заримдаа өөрийнхөө тэр янз бүрийн бодсноос бас өөрөө бас жоохон санаа зовдөг ичдэг тийм хэл. Артиндрихэн их байр надмив чэрэн алтэр цугаман дуудан артсан дамшигтэй чайлхны аптр гүнгүр бага хүндрээн чирсэн артихан дүүхэнд мөхөрсөн амьд бүрхэт татргнуудын хаан алтэр цодыг нах мийцэн тэнэтэр шуудан нутул оо ангийн баян сумын уя чапсын шитрин дрихэн их байр надмдрун тэтрүгэж гурван таам хүтэн дуртсан гасг төрин зандын ширээтэр та шитр готтэй тэгээд уулзаж ояных нэрд мен талаар нь ярилцаж зөвлөгөө авч юу? Гэхдээ ер нь би бол уулзч байгаагүй. Ер нь тэгээд яг тэр хүний одоо тэр урд хөлийг өөрийнх нь зөргийн юм дандаа сонь сэтгүүлээ. Би чинь сонь сэтгүүлээ хайслах их зөвлөлдөг. Тэгээд зэрэг морины холбогдолтой юм бол багасаа тэг зөвлөлдөг юм байна. Тэр нэг сонь дээр бичсэн юм бол өчнөө дахин уншдаг байл. Уншаад уншаад тэрийг дахиад уншмаар санагддаг тийм. Тэгээ намайг яг энэ Төвөө аймгийн Далайхан гол одоо энд ингээд яг мор уяад анх эхлэхэд бол тэгээ би ч бас өөрийнхөө хацтай хүмүүс байна. Бас л их мундаг том уяас нар тэр би чинь яг хаяа дөрлж хажууд нь зэрэг мор уяж эхэлсэн баггүй. Тэгээ одоо манай талигч гарамжин гоо. Тэгээ манай сандууч юу манлаа дод манлаа. Манай дааган ганаа байна. Манай тод манлаа одоо аюу шагсан байна. Онон манлаа гэдэг их олон мундаг улсууд дотор орж маар үү. Тэдний га бас алтны дэрэгдэхгүй шаардлага гэж тэгээд тэдний бас хажуугаас харж сонсч үзэж тэгээд маш их юм зорсон тоо тэгээд. Одоо нэг хичнээн ад азар гадуу хариулж энэ. За би одоо нэг хүний өөрийн нээс нэг манайх нэг 300 жоохон гараа адуутаал тэгээд л байж байна. Энэ утга тэр нь хожир бас хэр илбгүү. За яг аа ер нь бол их ахуу дөхөө хожиргүй бид нар чинь уршаа мөкканаас уршаа 50 км тахгаад тэр нуурнаас уучраа авчирдаг. А ер нь зүгээр яг адууны долоох цагаа нэг жоохон шороо энтер бол тойроод бол би ер нь. Хурдан шар газар олон жил амжилттай сайн уралдаж Монголын ард түмнийг уяачдыг ер нь бид бүгдийг маш их баярлуулж байна. 2000-аас 2009 оны хооронд 14 дөрөн хариг авч
9 жилийн дотор 14 дөрвөн хариг авч байсан. Монгол төрийн их баяр наадмын 6 удаа төрүүлж 2 удаа хаягдж байсан. Бүсийн уралдаанд 3 төрүүлж 1 хаягдж байсан гэдэг ингээд. Гайхамшигтай Монголын одоо морины түүхэнд 200-ны түүхэнд юм гайхамшигтай амжилт гаргасан. Шар газар маань байдаг те. Шар газар та хоёрыг бол салгаж бодохын аргагүй. Тэр та шар газаргаа ууж Монголын ард түмнийг бол маш олон жил баярлуулсан. Тэрэн шиг та хоёр нь аав ээжигээ ер нь хэрхэн баярлуулж байсан юм. Та би одоо аав ээж хоёр маань намайг бас яг одоо хүн болгоны л одоо боддог байтал аав ээжигээ баярлуулъя. Аав ээжтэй нэмэртэй тустай сайн сайхан явуу гэж бодно тэгэл. Тэгээд тусмаа яг зөв би одоо ингээд хөдөө дурлаа, төдөө гараад одоо малтай ноцтолтоод ингээд явход миний аав ээж хоёр бол ачаа их баярлсан. Ер нь зөвөр яг би бас одоо тэр их бороо юм хийгээг юм байна. Тэг би бас бодож байсан. Тэгээд яг нэг бас нэг юм төрлийн наадмаас нэг болдог болвол нэг бас нэг айраг аваад нэг аав ээжиг нэг баярлуулчих юмсан гэдэгэд 97 онд би төрөв. Ярилаад 97 онд анхныхаа хайргийг авч тэгээд миний аав ээж хоёрыг сайцгааргүй баярлжсэн. Тэгээд ер нь өөр бас тэгж их айхтар одоо баярлжсэн ч юм уу гөөч юм яг одоо өвгөт хүүдөрлөө охин төрлөө гэдэг хүний аав ээж баярлуулаа. Зөвөр өөрийн төрсөн хүүхэд морь уя төрийн наадам дайр төрөө аав гэдэг. Тэгээд үнэхээр миний аав бол нэг 7-8 өдөр л одоо нүдэн тань үлэмстэй байсан. Тэгээд би бас их баярлуулж ирсэн. Тэр бүгд их баярлуулж ирсэн. ...2009 онд шар газар төрийн баяр наадамд төрүүлсэн. Энэ хамгийн сүүлийнхэн уралдаан баг тийм ээ. Тэгээд өдөг тайлсан. Тэгэхэд та төрүүлж ирчгээд сурвалж сурвалж авч яхад сурвалж асууж байсан танаас та шар газрынхаа талаар хамгийн сайхан үг хэлэхгүй гэж. Тэгэхэд та бурхны хүлгээ гэж хэлжсэн. Тэгэхэд Монголын ард түмэн маш олон хүмүүс баярлж тэр үгэнд бас баярлаж байсан. Тэгээ тэр үед бол таны би юу маш их баярсан болоо гэж боддгий. Тэгээ яг манай Наранхүү битэр бол харахгүй бас их том зориг тавьсан. Тэгээд хоёулаа гар ганцагч нийлсэн. Тэгээ яг зүгээр одоо энэ бас нэг ямар нэгэн адуу одоо хурдан адуус моринд бол бас өөр юм хувь заяа бас цог төрдгийн шүү. Одоо миний би боддгийн шар газар нь бол харахгүй тэр бас бурхны нэр нь даасаа хөвж зэн цог төлсөн юм шиг. Тэг яг зөвөр 6 төрүүлж одоо төрөө наадмын 2 хайрагт нь гэдэг бол одоо нарах хөвгдээд юм мөрөөдөл байсан. Тэг яг тэрэндээ өөрхийн төлөө одоо бусд одоо гүү мал одоо тэр бусд уя морь малыг одоо хайхарл үгээр л ганцхан шар газрыг л одоо баг гертэ оруулж өвөртөлж унтах нь алгүй шиг бол тэгжэл хөдөлмөр хийсэн. Өдөр шөнө ойр болгуул тэгж хөдөлмөр хийжээ. Тэгээ назар маач өөр мундаг хувь зээ тазар байж ингээд 6 төрүүлж 2 харагдаж. Тэгээд 2009 онд шар газарга хамгийн сүүлийн удаа уралдаад төл гарн бүтэн ингээс ах ирүүс харуул сайхан гүү малын ураалгаад ингээс ах зодог тайлсан. Тэгээд би тэр цаг мөчөөс хойш нэг ачаа өнгөрөх шиг болсан. Харахгүй нь сэтгэлийн нэг юм заа да одоо л нэг бас арай нэг жоохон ам амар оллоо таа л гэж. Аа алдар шар газарныхан одоо төрийн хөөр наадам 6 атхан дөрүүлхээр одоо зүтгэж байгааг таах марж байна. За соён бүрэн газраг цагаан хотл давтал зөвхөн аймгийн үлэсэс мөн уул сан дэлгийн соён бүрэн газраг төрийн хөөр наадам цагаан хотл өнгөртл энэ цуутаа азар муутай
өнгөлсөөр байгаад дараасан Монголын хөтмөнд яаж Эрдэнэ нутгийн Эрдэнэ жолооны үйлсэн Харан хөвгийн шар газар төрийн хөрөнгөнд 6 атхан төрүүлээ. Хурдан шар газаргаан төрүүлхийг үзэгч олон хүсэн хүлээж байсан, наадамчин олон ч хүсэн хүлээж байсан. Энэ итгэлийг шар газаргаа Эрдэнэ жолооны уяаш Харан хөв яаж гөрөв бийлүүлээ. Аман хүзүүл өвөр ханга аймгийн баяр. Шар газаргын хэр хатуу уяатай. Дуу. Нөгөө азар маань ер нь ахыгаа бодох юм бол тийм өөр их арс үлц зузаа. Бас тийм яргаа дуу махтаа. Тэгээ ер нь тардлуулчих юм бол тураас дийлдгүй зүг. Юурын бол яг нэг тийм цаага өлөн бүөргийн өвчин дээр би хавар их юм яадаг байсан. Ер нь хавар жоо идэлчдэг тийм байсан. Өнөөдөр голцоо өөрөөр идэлдэг. Ер нь хавар голцоо тайгахгүй. Тэгээ чин 7 нас урж иж гүураас шүү дээ. Тэгээд яг бас нэг сайн юм нөгөө садаа мэдхгүй гэдэг шиг бас нэг азар гүш морь юм тэр гал нэг хил амгараад үр төл байхгүй тэр бас намайг бас зоож л хэвсэн. Яг уу тэгээ юм чи яг уу тэгээ би болохоор нөгөө өөрөгөө ураа ихч бас тэр хатгуус ч өөрөө нөр байнгын бэлтгэлд байгаа гэдэг хараа бас нэг гүү ураа ич гэж өөрөө бас тэгж зүтгэхгүй тэгээд авах байх хэлжсэн юм. Эцэг нь бол 7-8 нас хүрч иж гүү ураас шүү юм нөхөд яарад яах юм бэ. Тэгээд 7 хүрч иж гүү ураас шүү дээ. Тэгээд л өдөө дан өрөө мордтой л явдаг. Тэр нь одоо хүмүүс хараад гэсэн юм уу тэгээд азар гүш морил гэл ингээд нэг хэсэг бас нэг баахан шуугаа гарч Бүр ямар шинэ энэ баяр наадмын комисс төртөл бичиг очижсэн тийм шар газаргыг одоо ингэ шалгаж өгнө. Газар гомор юм одоо ялгаж өгөөч гэсэн тийм бичиг. Тэгээ наадыг дуудаад уулзчихлээ шээ одоо ийм бичиг ирлээ одоо яах вэ гээд. Тэгээ би одоо шалгаж шалгахын шалгалгүй байх одоо юм бичиг үүсгэж яасан бэ? Тэгээ тиймэрхэн бас гарч ил өстэй. Тэг яах вэ цагаан гүүг бол соёолон тийм анх унгалсан соёолон гүүгийн гашаараас авсан юм аа. Тэг яах вэ сүүлд нь би бас удаан судрын шудлаад ингэ авсан юм бас юм тийм. Нарийн сайн юм бол тодорхойгүй юм байна. Тэгээд бас хүн дамжиж ирсэн тийм л байдаг л дээ. Дүр яг оо тэр өтгөр нөөсүүд ярих нь бол тэр ширээтийн цагаан атууны удамтай болох гэсэн. Хэд унгалсан? Ер нь над дээр тэр нэлх охин унахтай яриа. Тэгээд тэр чинь нэг жил суварчдаггүй байсан. Тэгээд нэг хойдон жил нь суваараа жил үнждэг. Хойдон жил нь суваараа тэгээд нөө галтараа зогсоосан болохоор том шарга гараад Тэгээд том шаргын жилийн дараа дүү энэ шарга гараад тэгээд тэрний чинь дүү шаргын бас нэг дүү гарсан шүү дээ. 2000 оны зодон дээчд гоёлаа. Зодон дээ өнгөрч хөл тэгээд. Шарга газар их эцэг хоёрын ер нь 50-50% та дураасан баха гэж таны ярьсан байсан. Тэг ер нь яах вэ? Ер нь өөрийнх нь байгаа хийц галбар бол яг тийм. Ах нь бол бас арай өөр тийм хийцтэй байсан юм аа. Тэгээд дүү нь бол яах вэ? Аргагүй бас нэг хурдан морины бас нэг дөрвөн хөл тэр залгаас тэр хар сэр тэгээд бүхс борив ер нь жих толгоо ер нь бас ингээ хараад ажиглаад ахад яг тэр эцэг ихийг бол би ер нь 50-50% авсан юм гэж бодлоо. Ер нь тэр байж байгаа тэр нь бол ер нь нэг тийм шинжтэй шиг юм. Ер нь том баг хоёр шаргын ер нь таны уяач хүний бодлоор Хоёлаа л хурдан буян байлгүй яхаа хоёлоо тэр их хоёр наадмын дөрүүлж олон сайхан амжилт гаргаж байгаа хурдан буян гоо. Зүгээр гэхдээ уяжсэн уяач хүн унгын эзэн хүний хувьд ер нь одоо бас таны бодлоор аль нь одоо илүү гэж тавддаг вэ? За яг уу ер нь би боддгийм ах нь бол дүүгээ бодох юм бол тийм юу арай богинох нь дуу. Тэгээд ер нь нэг тийм мах бол тийм ийм махтай гэж ярьдаг шүү дээ. Ийм махтай тийм хатуу байсан да. Ер нь тэр махтай цагтай хайхгүй юм даа тийм. Ер нь хайрс өрс нэнгэн тийм босоод тийм богинохон тийм хатуу байсан тийм. Зүгээр яг би дүүгийн нь бол ерөнхий урд морины хийц ер нь бас тэр их даа центрийн нотх юм бол би дүүгийн илүү юм бол гэж. Тэгээд одоо сүүлд энэ тараас зург өргөн хараад хоойдоо соёлынгийн үйлчээсэн тэгээд ах нь бол нүгэлтэй зүрхтэй л хатуу байсан. Юу ч хамаагүй л ордоо тийм бол айхтар зүрхтэй. А дүү бол ер нь бас ахыгаа бодох юм бол бас тийм сэтгэл зүрхээр бас тийм айхтар үүний ер нь бол тэгэл ах нараа илүү газар дээрээс байран дээрээс хөдөлгөхтэй илүү байсан баха. Ер нь арай л илүү хөдөлдөг байсан шүү. Дүү бол ер нь нэг 2-3 км энэ төр яваал тэгэл гарч ирдэг шүү дээ тийм.
ер нь арай нэг жаахан айж хүн төйсөн бол. Ахан тэр хөлийн урд илүү их чинь. Ахан бол ер нь байран дээрээс ч очир хөлийн урд нь төрөл мундах. Шар газрын ард дээр хэдэн азраг бол ингээд тасарцсан. Нэг 7 азраг бүөн одоо хоорондоо бие бинийгээ ихвэрсэн. Шар газрыг бол нэлээд хол тасарсан. За цагаан хотод дөнгө тонгонгууд шар газрын дээр энэ хэдэн идэрх азраг бол нэг давхж ирээд за тэгээ шар газрыг ер нь тэгэл нэг мэд мэдээд л зайлцсан да. Морийг тээргүй болгоод зүв тавьдсан байгаа үед тэр сэтгэл зүв бие организм тэр босоод бүх юм бэлэн болдог. Бэлэн болсон. Тийм учраас тэрэндээ тэр оргил чиг дээр нь л авна шүү дээ. Тэр нь бол тэгэл яг го тэр өдөр тэрнээс илүү амар уятамор байж олно шүү дээ. Хамгийн гээч. Тэгтэл тэр адуу болгоны бие организм ч өөрөө яг тэр адууны өөрийнх нь оргил чиг дээр л авчих шүү дээ. Тэгэл тэр явдаг хэмжээгээр л байна. Таны ярьж байгааг ингээд сонсоод суухад сэтгэл санаа сэтгэл зүй гэдэг одоо мал сайн мэдхгүй хүмүүст бол энд бол адгуус шүдэ мал шүдэ гэж бодогдохоор таавал хинари юм яриад байгаа. Уу яг хоо ер нь даа ялангуяа хурдан морин дээр бол хамгийн эрхэмлүүл зөгөх чухал юм бол тэр анх даагнаас нь сургасан цагаас эхлээд л тэр адуу үнэхээр тийм уралдах мундаг сайхан сэтгэл зүйтэй л болох хэвээр. Тэгээ тэрийг яаж суулгаж яана гэхээр зэрэг л энэ мундаг дээр үе уяач нар энэ төр чинь анх даагнаас нь зөв идлээд л зөв унаагаар айхтар ядрахгүй тэгээд тэр зөв ажлыг нэгээ тэр хийдэг ажил уралдаг юм зөв мэдрүүлсэн учраас тэр чинь ерөөсөө ганцхан тэр чиглэлдээ л янз бүрийн буруу зүрүү зам байхгүй одоо хадуурх элдв ханга энэ тэр юм байхгүй ингээд нэг зөв өөрөө нэг тийм сайхан нэг хэр варгийн юмнаас нэг халирч хулчигаа дахаар хүү тийм сайхан сэтгэлтэй л болгоно гэсэн үг л дээ ер нь уралдаг морийг бол хамгийн гол нь тэгжил аль болохоор зөв идэлгээ оноо гэж хэлэх хэв. Тэгэхээр одоо морь адуугаа сайн мэдрэнэ гэсэн. Тий яг хамгийн гол дээр адуугаас хүн зүүн өөр ойлгох хэрэгтэй. Миний адууч одоо бас нэг иймэрхүү замтай тий. За нэг ингэдэг шүү тэгдэг шүү гэдэг ингээд тэгээд тэгэхээр тэр зангийнх нь л нөгөө талаас нь л зөв талаас нь л тэр юм сурахын дутлд оролдох хэрэгтэй байхгүй хамгийн гол. Би бол шар газрыг бас боддгийн юм аа. Хурдан амтэн зовлон их үйлдэ. Дандаа юмний урд юм. Дандаа араасаа шахаатай. Тэгэхээр сэтгэл зүрхэнд бие махбодд ирж байгаа ачаалаас гадна сэтгэл зүрхэнд ирж байгаа ачаал маш ихтэй. Дандаа тэр олон сайн юмнуудын урд юм. Араасаа тэр олон сайн атомуудын шахаатай. Байнга явж уралцаад байна шүү дээ. Тэгээд дандаа өөрө төрүүлж гээд. Шинэ шар газрыг Эрдэнэжилэн Монлан хайрт бол 2-3-т орох хэрэг байна. Тэмэг тэгжил ард хүн хүлээдэг, найддаг. Тийм л болсон байсан. Тэгэхээр би шар газрын хувьд бол сэтгэл зүй ер нь ямар бол. Би бодохдоо бол шар газрын сэтгэл зүй сайн л байна. Гэхдээ байнгын араасаа дөрөнгөж мэдэ. Шахатаа явна гэдэг чинь тэр хурдан амтны л зовлон доо. Атгуусанд бас өөрт нь ордон гадуунд бас нэг тийм яг нөгөө нэг тийм уралдах сэтгэхүй бол бас тэр тодорхой хэмжээний тэр атгуусан бас байна. Тэр бас одоо нөгөө ухаанд нь ч гэдэм үү тэр одоо би бол одоо яг ингээд одоо уралдаад их хөдлөлөө гарлаа одоо тэгээд одоо өөрийнхөө тэр биеийг авч явах тэр өөрийнх нь тэр сэтгэл зүтгэл бол бас байх шиг байна. Юм одоо тэрийг хамгийн гол нь яг хөө тэрийг бас их сайхан сэтгэл суулгаж зөв сэтгэлтэй айтайгаа юмнаас айхааргүй болгож л уух ёстой шүү дээ бид нар. Хамгийн гол нь тэр одоо хичнээн сайн байгаа хичнээн зүрхтэй бол өдөр тутуу ята 2-3 мордуулах юм бэ тэр одоо сэтгэлгүй болно гэдэг яриад байдаг чинь тийм. Ерөөсө хамгийн гол нь одоо нэг тэргүй сайхан болгоод за одоо ер нь би бас өөрөө дугуун жих оролж ирсэн 10 жил дотоос. Тэгээ ер нь миний өөрийн бодол ус болол гараа цухтаамаар санагддаг тийм байсан. Тэгээ би миний нэг бас нэг мөрөөдөл бол юм сайхан явдаг адуу ер нь байсан. Гачин сайхан уяад нэг газар дээрс нэг эргүүлээд л тасдаж ямар санагдаад байдаг. Энэ л ари хатамаас нь зайтай л явуулмаар санагдаад. Тэгээ бас тэгж ер нь бас шунж дээр хатар уйж ажил та бай. Яг нь ер нь дээ ямар нэг юм бас нэг морьч нэг сайхан уяа нэг элдүүр нь хана гэж ярьдэн уяа нь үнэхээр нэг бүрэн төгс болсоо гарна тэр сэтгэл зүрх би яа бүх юм л ойлцэгдээ очиж байгаа. Тэр юунд ч тоогоргүй зүгээр үнэхээр өөрийнхөө одоо одоо тэр уяаны сайнаар яваад одоо тэрнээ шилүү уяа та одоо дийлтлэх тэр юм ч болдгоо. Тэр сэтгэл зүрхэнд биед нүгдэх юм байхгүй тэр сайн маргааш ихэд ахаа дуртах гал байж байгаа.
Уяа зүг байна хамгийн гол нь тэр хатуустайгаа зүг харьж зүг үйн гэдэг л хамгийн гол ажил тийм үү? Тэр сэтгэл зүрэх суулгаж уйн гэдэг чинь бол нэг шахан багаас нь цаахан идлээ зөв сэтгэл суулгацсан морчээ та мөч дата нэг хоёр уяаны алтай хайхгүй шүү дээ юм дээ явд газараа л яв. Юу доохгүй шүү дээ. Хамгийн гол нь тэр шахан сэтгэл суулгаж би организм тэг сайхан цэгцэлж ирэх юм байна шүү дээ. Надуунд ер нь сайхан битгий юм аа. Яг моринд бас 20 жил дурл зүтгсэн. Яг сүүлд нь бас нэг энэ нэг сайхан удмын адууг л аятайхан нар нь үлдээчих юмсан гэсэн тийм л бодолтой зүтгэж байгаа. Би өөрөө ингээд жишээ авах бол би бол хотод төрсөн. Би төрөхдөө мортой төрөгөө хотод адууч малж байгаа. Тэгэхээр бүхний өдөө гараал нойлоос эхэлсэн. Морин тойрлогын жаргалан таадаг би бас их шүтэж байна. Тэгээ таны уян дээр ирээд шарг үрээ явахлаар л хамгийн дөрөнд л танаас асуумаар санагдчихэ. Цүр англ ч юм англ гүний төл гараад бол нэг үе нөхө хоёр үе хэлчээр л явж чадахгүй шүү. Энэ бүх энэ цай сайхан юм шиг л одоо энэ 93 наадам маргаж бүрдүүлж байгаа юм. Шарга газар бол төлтөө төлтөө. Миний шарга газар бол одоо ярих юм байхгүй. За энэ нутгийг сонгож одоо үржлийн бодлого явуулахад энэ нутгийг сонгосоо гэж ярьлаа. Энэ газар нутаг тэр нь үржлийн бодлого явуулахад бас цогцолтой бас нэг юм байна уу? За яг би ер нь миний анхны одоо хурдан адууны ихсөөр болохоор хойноос жаргалант морин тойруулга байдаг. Тэгээд гол одоо их тал нь болохоор энэ Хинти аймгийн Галшар сум гэдэг ингээд ордог. Тэгээ би яг юу ер нь энэ Хинтэ аймагт өөрөө бас их ер нь сэтгэл Хинтэ аймаг надад их ойрхон байдаг ер нь их сэтгэд дулаахан тийм аймаг. Тэгээд яг юу ер нь бас энд их олон хурдан буюу олон хурдан мор уйддаг улсууд байдаг. Тэгээд бас эднэрийг төшөглээд тэгээ энэ хойгур нь ойрхон 20 дахь километр тойгур Хэрлэн мөр урсж байгаа. Хэрлэн гол маань урсж байгаа. Тэгээд ер нь энэ идэ хайрхныг бараадаа тэгээд ингээд энд бол ер нь бас яг өвөлдөө ер нь бас манай яг энэ өвөлдөө чинь бас жаахан сэрүүхэн дөө өвөлдөө. Тэгээ яг энэ сэрүүхнээ дагаад бас жаахан цас ундаг. Тэгээ энэ энтрийг бодолцоод ер нь тэгээд бас хааш хаашаа зам аргуч айтайхаа ойрхон төхөө юм гээд ингээд л тэгээ шилд сонгоод л энд л яг суурч байгаа. За одоо ер нь яг ямар ямар цусны адуугаар хурд гаргах чиглэлээр шар газрынхаа төлөвүүд бол их байгаа бах. Тэгээ яг би болохоор ер нь өөрөө тэр морин тойруулга гэдэг байгууллагт ажиллаж байсан өнөө үед яг ер нь би энэ тэр морин тойруулгын жаргалан таадууг би бас их шүтэж яддаг юм ер нь. Тэгээ энэ адууг энэ Монгол адуутаа нийлүүлээд ингээ цахан хурдны чиглэлийн би хаатаа эд эрэхтэнтэй харахад сайхан гоё юмсэг хөнгөн сайхан тавкультай тийм ээ. Ийм сайхан адуул бид нэр одоо энэ морин дуртай олсод бүгдөө л бий болохыг одоо өсгөө үржүүлэх гэж бодож авдаг нэг зөөл. Тэгээд яг хөө миний хувьд бол би энэ морин тойрлогын сайхан жаргалант энэ сайхан хурдан одоо эр охин удмын адуун дээрээ түшиглээд тэгээд бас энэ Хинтис Кватар Доронт тэгээд л энэ газар болгоны сага хурдаа дутаа улсуудын охин төлөөс оруулаад ингээд л ер нь нэг адууны үржил хийж байна. Тэгээд энэ үндсэндээ энэ шар газрынхаа удмын морин тойруулга адууны удмыг л ер нь аятайхан ер нь дээш нь татаад аятайхан байлгая гэсэн тийм бодолтой. Тэгээд
ер нь яг морин тойрол гадуу 65 дуу өнтер чи ер нь өөрөө л яг хурдны чиглэлээр Монголд нийлүүлээ үржүүлчих гэсэн тийм адуу шүү дээ. Ер нь бодлогоор хийсэн. Тэгэхээр тэрийг л ер нь нэг бас болов тэр хэмжээнд нь аваад чадахгүй ч гэсэн ер нь тэрлүү нийлэн төхүүлээд ингээд бас яг сүүлийн үед энэ шинэ Монгол адуу гэдэг нь үржлийн адуунаас бас ир охи юм оруулаад ингээд л нэг л тийм сайхан санаагаар болдог бол нэг л олон хурдан адуутаа л болох тийм бодолтой л одоо тэгээ яг морин тос нэг 20 жил дурл зүтгсэн яг сүүлд нь бас нэг энэ нэг сайхан удмын адууг л нэг аятайхнаар нь үлдээчих юмсан гэсэн тийм л бодолтой л зүтгэж байгаа. Тэгээ одоо яг сүүлийн үед бол сайхан сайхан адуунууд бас гарч байна надад тий. Тэгээд одоо энэ хашаа дотор маань байгаа энэ адуунууд бол бас дандаа л одоо энэ зуны наадамд энэ наадамд одоо бэлтгэл хийгээл зарим нь бас сургаал бас ингээд нэг бэлтгэлийн журмаар ингээд тэгэл байж байгаа. Тэр юмла тамирчин хүн формонд орно гэж ярьдаг. Тэгээ ямар ч одоо дасгал тэмцээн уралдаанд оролцсон бүх юм яг ингээд програмч гэсэн юм шиг тийм ээ. Сайхан хийгээ чөлөөтэй ямар зовлонгүй тээргүй үеиг явуулчихдаг энэ формонд орно. А морины бол торгон ир таарал. Та ер нь шар газаргыг ер нь за би нэг үнэхээр нь торгон ир нь болж тавилаа даа гэж хэдэн хонд хэдий тавьчихсан. За би юу яасан юм аа? Ер нь шар газаргаа төрийн наадамд 6 төрөглөхөд ер нь 2 жилэл бас ер нь гайгүй тавьсан юм гэж бодсаа. Бос 4 жилд нь бол яг үнэхээр энэ төр оролт дээр нэвчүүл тавьж чадав. А тэр нэг нь бол тэр соёлын жил. Тэгээ төрийн наадамд соёлын төрөглөх жил би бас их гоё таргын ярин дээр нь бас их айтайхан тавьдсан гэж өөрөө бодсон сүлд нь. А тэр дараа нь тэр 2000 одоо 4 онд тэр төрийн наадамд төрүүлээд гавчи газар тэгээ эх хортод төрүүлээд энэ хаврд орондод нэг уралтныг төрүүлээд тэгээ алтай овоорнууд төрүүлээд тэгээ тэр жил тэр 4 төрүүлдэг жил тэр нэг төрийн наадам одоо уралдаад би бас дараа нь эх хортод уралдах юм гээд арай нэг жоохон нэг жаахан дутуухан тавиад тэгээд эх хортод би мордуулах тал харахгүй үнэхээр нэг ирэлж мордуулс тэнд бол өстой өглөө бол арахгүй нүднийхэн сормос энэ төр ирэх гэсэн бодсон юм гэдэг шиг. Дарахгүй нүдний харц энэ төр бол ер нь яхаас цуцгаар гомдор болчих. Тийм л нэг мордуулж байсан. Тэр бол арахгүй нүд төр адууны яг 7-8 жил нэг яг нэг оргил. Үнэхээр нэг оргил дээр энэ төр их хортод тавьсан. Тэр том ч хөвгтдээ явсан шүү дээ их хортод. Тэгээ ер нь яг өөрөө их тийм хоёр шарах чинь уяа нилээ жоохон аваа бие хөнгөрөө төрхөн бас их тийм жоо ойлгохгүй болдог юм бод. Ер нь нэг юмний шинхэ таарах юм бол адуу өнгө замаас гарах юм бол дагаад тэр аамаг явах гэдэг юм дээ тийм. Тэгээ ер нь би бас жоо ачирлаа тэр их урд. Тэр ер нь шар газар бол дандаа том хөвгтэй байдаг шүү дээ. Тэгээ нарай ачааг нь өнгөлөө тавьд юм уу гэдээ бодохоор дүр хөрөхгүй таа тийм. Бас юм баггүй дээр гэдэл тэгэл нэ. Баталгаатай том хөвгт тавьж яваалсан таа тэгэл. Харахгүй нэг сайхан явна. За ингээд төрийн их хоёр наад нь Ардын хөшөлийн 83 жилийн их хоёр наад нь Үндэсний их хоёр наад нь Монгол Улсын намдаа яаж Эрдэнэ нутгийн эрдэнэ жүлөөний үйлсэн Амурын компани 10 хүүгийн хурдан шарга газар төрийн их хоёр наад нь дөрөвдөх удаа хол тасархай төрүүлэхээр хурдан ирж байгаа нэ. За Эрдэнэ жүлөөний шарга газар хугарын дагуу өгчтэй хөдөлгөөний энэ цагт одоо хурдарж байгаа амт хурдан ажлын хэрсэн хөдөлгөөн хүн одон наадмчдийнхаа өмнө дахин нутаж Ардын хөшөлийн 83 жилийн ой Үндэсний хөвөр наадмын хүмүүс болон царгамж байгаагаар гүйлээ. Сүүлд Өвөрн аймгийн төв нэг 10 хэрт болсон хурд уралдаан байна шүү дээ. Тэр уралдаан дээр шар газар ам үзүүлдэг. Магна алтра зэрэг төрүүлдэг. Тэр уралдаан дээр бол бичлэг харж байгаа тэгэхлээр шар газар нэлээд тасарсан маягтай байдгийн дээ. Тэгээд сүүл рүүгээ араас хоёр газар гэж нийлээд тэгээд тэр эд чинь явж байгаа тэр төрний үзүүр дээр ер нь албатаа шихуу явж гаад нэг жоохон зайлаад тий тэгж уралдгийг тэгээ тэр уралдааны тэр жилийн уяа ер нь ямар хөө байсан. Тэг яг шар газрын хувьд бол сүүлийн хэдэн жилүүд бол дандаа нэг тэжээлтэй учраас тэр чинь нэг айхтар тэр жил бол нэг улсын наадамд бол айхтар нэг ирэлж өрсөн байхгүй ер нь бол амьсгаа үлээ бүх юм цаахан болсон ер нь уралдахад бэлэн болсон байсан тэгээд тэгээд төрийн наадам төрүүлсэн тэгээд дараа нь бол яг өртөө тэр өөр ангад их хурд болж байгаа нутагт болж байгаа өөрлөх шар газар гурилахтай очи уралдахаас өөр аргагүй. Тэгээ бид ийд чинь төрийн наадмаас уршаа налахан хол руу нутаг руу очиад тэгээд тэр маргааш шин назарханд орилцсан байгаа.
Тэгээ азарганд байруулчаар ердөө их хурдтай хооронд үүд ажил хийгээгүй. Нуу шархын нэмжлэх үйл ажиллагаа тосмос тариа мариа тариа тэгээ тэр хэд оног чинь өглөө барьж аваад уучдсан нуу ямар ч ажилгүй. Тэгээ нөгөө энэ төдгүү дүүрэн шарх авцсан болохоор тэр чи одоо ердөө ажил хийж болохгүй. Тэгээ ингээ уяатай байлгаж байгаад ердөө яг урилгатай юм чи одоо яхоос өөр арга байхгүй гэдэг юм ер нь шарх мархаж ин арай гайгүй болоод тэгээд л ердөө өөр ангад аваачаал тэгээд л өөрх юм. Эрдэнэ чулууны шар газар одоохондоо гарч ирээгүй байна. За ингээд эрсдээ хоол өнгөрөө бид хоёр чирээ зураг авахд бол Монголын одоо шин цагийн Монгол дууны хурдан удмын дууны тогро дууны энэ цагт орлож байгаа онц хурдан хүлэг их хурд гурвалдааны дөрв улсын их хоёр наадмын дөрвөн дөрв Эрдэнэ чулууны хурдан шар газар хөтлж эхэллээ. Яста нүдэн арнал нэг нэмнээ тавиад л тэгэл шархныхын завсараар зарим газар ингээд яагаад л тэгэл нэг л өлхийсэн биетэй юм л мордуулсан шүү. Тэгээ би яг хүүхдтэй захаад яг одоо өрлөгтэй явжсэн одоо ингээд нутагт болж байгаа юм мордуулхаас өөр арга байхгүй тэг. Тэг яг таваас хойш ухрал тэгээд миний хүү татчаараа битээ явуулаад гэсэн. Тэг яг нэг тарихд нэг хоёр байгаад хар зэрэгтэй хүүхд тэгээд айн дээр нэг халамтай шахааг үлдээ юм дээр явсараа. Тэг яг тийш нэг наадмаас хойш төрийн наадмаас хойш нэг бэлтгэл байхгүй зайл. Би яа чигтэй халтарчихсан тэгээд тэгээ давах байх гэж хэлсэн бас тэг чи юм уу мөн шар газар гам энэ их хурдад мөн тааруу тавьбаа гэдэг ч хэлсэн би тэгээ уу яхаа газарнд өрч юм гэдэг бид ярьж хэлсэн тэг. Бүүргэн компани захирал Баян Жаргалын магнай халтар азраг их хурд дөрвөлдааны төрөө магнай боллоо. Монгол улсын дархан түмэнх Эрдэнэ чулууны шар газар үнэхээр хурдан газаргаан дахин удаж их хурд дөрвөлдаандаа нэг төрүүлж нэг аман хүзүүдлээ. За 3 төврхангай аймгийн бүрд сумын онгол Бүтэ компани захирал Ганбатын мосоо төл төрн гэдэг хавчиг азраг энэ бурагийн мөрөвж уугийн унган ад 3 турдлаа. Яг манай муу шар газарч өстө Батард наварс хилэнт дөө өөрөө тэр бухан дэнгэртэйгээ төрсөн аюултай. Тэрийг л одоо хамгийн гол мань мэт бол малч. Айтайхан бияг энэ айтайхан ууийн хэрэгтэй. Тэрний төлөө хөдөлмөр өгс. Би олон шин нөргөөсөө. Бараг жоохон сэтгэл азраг маань тийм хүн байдаа тэр их үед бол нойр ч үрдгүй бараг юм. Хэр хаяад би хүн дүү мүгээрээ мануулж байгаа мөртлөө би оо дүү нүртөө хүртэл оо найд түлэл л шүү дээ оо юу ч болж магадгүй шүү гээд оо манай даваах энэ төр энэ талиж гарамж байгаа энэ төр ярина шүү ер нь аюултай ер нь морь сайхан болцсон үед бол нөгөө чөтгөрөн дээр дагаж явдаг гэж яг оо шаргайг бол алдчихгүй байна өгөхгүй оо төрийн хөрийн наадмын газар газрын довтой хордмод бол оо энд хордолж байна л да уяачтан зэрэггүй довтой уяачтын үсмэр дурдж байна за шар газаргыг бол таахан санаж байгаа Сүтэндэн төрүүлсэн, соёолондон төрүүлсэн, хязаалтандан аригдсан, өрсөн жилийн хөр наадмын соёолондон төрүүлсэн, дундгийн наадмын төрүүлсэн, гашрын наадмын мөн хүзүүжсэн, тамирын наадмын төвдө төрүүлжсэн гэд энэ шар газаргыг бол таамаглан санаж байгаа. Энэ олон уяа шар газаргыг бол төсөөлж татнаа гэж таврж үйлсэн. Ер нь манай морийн орхиодууд уяачдын таавар хэд хэдэн сунгааны таавар гэхээр ийлж байна. Их хурд уралдаанд нэг төрүүлж нэг ам үзүүцсэн. Эрдэнэ чулуун өнөө их хурд уралдаанд азраг төрүүлэх нэг их хурдт тийм ээ их мөр төрүүлгэж азраг төрүүлгэж Монголын мөрийн олимп тус сайхан дүү хүндээ дамжилт энэ тогтоож байсан. Тэгэхээр энэний өмнө тэр шар газар төрүүлдэг их хурд их насны мөр төрүүлгэдэг тэр их хурдын талаар таавас нэг хөвчлөхгүй юм. За тэр чи шар газар маань тэр ихэ наадмын төрүүлж гисэн тэгээд их сайхан байсан тэгээд тэр чи 4 адуу болдсон юм а тэгээд Хоёр их мөр хоёр азар мөрдүүлээ. Нэг азар төрүүлээ, нэг азар 6 дор. Тэгээ халзан мөр маа төрүүлээд бас л газар дээрээс ирээд газар гарсан. Тэгээд тийм та Монголын морины олимп тэр чинь Монгол нутгийн бүхэл хурлын сай адуунууд ирж оролцож байгаа. Тэгээд тэр дээр хоёр төрөө авчихаар бүр нэг хачи ингээд өртөө хоолоо дээр энэ тэгэлцсэн юм шиг бүр тэр дантуу үнтэйш ярьж уур чаддгүй заа ингээд гачин болчих яажсан манай даваах байхад яг зөв хамгийн дөрөв тахгүй жаржсэн тэ. За чиич та айхтар наадлаад одоо сайн лам бий юу гэдэгчсэн тэ. Би даваахад одоо биш нэг лам харгаа зүуд болдгоо тэгээд. Гэхдээ одоо би цаг хэмртэй атгаас уяад ингээ хоёрыг төрүүлчихсэн чи яхаа одоо ламын хэрэг байдсан гэсэн. А тэгж ярьж болохгүй тэ. Амны алдаа бол. Чи одоо сайн лам ном уншуулах хэрэгтэй гэдэгчсэн тэгэл бас би тэгтгээл инээлчихсэн тэр би бас сүүлд ингэ бодох нь олон морч их хурдлаад өрхөр бас сайхтар тийм байдаг л шүү дээ. Тэгээ сайхан сайхтар Монголын тэр олимпик хурдд
Азрагмор хоёр төрүүлэн гэдэг чинь олон аав хөгтөд олон алах юм байна. Бас хараг цагаан амсчих гайрцсан баха тийм ээ. Тэсээ бас тэр харахгүй дөөр ангаанаар нотгийн мал гэж биш. Хаа хөшөө харгандаа залбирд юм. Миний яг аав эцэг өвгдөө мань нотгоо тэгэл хаа хөшөө харганы мань ач юм бах тэгэл та хаврын тэргүүн сар гараад дүнжин гараа уралдаан болно. Таныг одоо хаврын уралдаанууд нэг их морь сойдгүй гэж сонссон юм байна. Ямар ч хэрэг байна. Тэр яг энэ жилийн хувьд за ингээ дулаахан сайхан өнтэй сайхан жил болж байгаа болохоор бас нэг их насны морь нэг азар хоёр оролдож байгаа тэгээд. Тэг яг хөө цаг дулаан байгаад нэг айтайхан азар морь хоёр маань айтайхан шиг байвал бас дүнжин гаравтай хэмраас эргэгээд нэг мордуулчих санаа байна. Одоо зөвхөн зун уралддаг, зуны наадамд уралддаг морьдонд та өвөл ирнэ ямар ажил хийж байна. Тэг яг зөвхөн миний хувьд бол би одоо энэ хашаанд байгаа энэ хэд адуу энэ баг үрэ мүрэ энтраа бол яг энэ өвөл энэ застаа байгаа дэр бас нөгөө уул тавханд нэмэртэй юм уу жоохон застаа байгаа дэр энэ өвлийн сэрүүнд оролцохоор бас нэг өөрт нь ч тэргүү нөгөө өвлийн хүүтэн цагаар бас нэг айтайхан юм уу тэгээ би бол ер нь голцоо дандаа энэ өвлий цагаар бас хавар маавар болохоос өмнө бас сургаж идэлээд ингээ жоохон зэгцэлчдэг юм байна. Тэгээд яг нь ер нь энэ бас зүгээр ер нь адуунда ер нь бас намрын хайлхын цагмааг одоо зуны халуунд одоо энэ нэг дошгийн хөвтөнд ноцтолдох чинь бас нэг заавал нэг болохгүй болчих гоо гэдэг. Тэгээд өвөл ядаж хөнгөрөх нь хүртэл дээр сайхан нэг шинэ сайхангаа өвсөнд онуулад өдрөн сайхан айтайх сайхан ууж хүлээд нэг хэд хоног хөнгөрүүлж ярьж байгаа шилтлхойг нь мэдүүлж хагаад тэгээ нэг ганц нэг мордоод ингээд нэг ойрхон ойрхон яваад ингээд тэгээ нэг айтайх энэ чинь нэг ивэр тийм ээ нэг айтайхан болгоод авна шүү дээ. Энэ зур хөргийн үзүүл үү? Болно үзүүлээ сайхан яагаад те. За энэ миний галтар азар гоо. Би энэ азар бол юу гэсэн уралдааг азар байгаа. Тэгээд энийг би тий би манаа мо гомб гэд найз манад өвчээсэн. Тэрний гав юм гарл ингээл бас нэг алхын сайхан азрагтай таарч. Тэгээ энийг би яагаад энэ их хурд дээр авч оцсон 2001 оны их хурдд. Тэгээ би энийг өөрөө энэ их мундаг урдамтай хурдан мундаг буюу ухраас энийг бас би зүгээр орхиж болохгүй юм байна гэх. Тэгээд их хурдд 2001 онд би одоо энэ морины гав сайтар уусуудыг одоо гоож би их хурдд бүр өөрөө бас нэг идгээ цөөхөн хоногийн уяа хийгээ зориуд очиж мордуулж би зодог тайлж ийсэн. Тэгээ манай яг өөрийн төрсөн дүү зохицаах уунаа. Тийм ээ. Одоо эцэг галтар наадчих шүү дээ. Тийм. Тэгээ манай өвгөн доврогийн маань зургийг нь байна одоо. Баа. Тийм. Тэр нь ээж хэр гүний. Наа за. А тэмүүлэнгийн галтар ээж шин. Өнгөрсөн жилийн соёлынгийн дөрөв тэмүүлэнгийн галтар дааг бас усад өрсөн шүү дээ тийм ээ. Тэгээ энэ алтрын талаар бол бас нэг нэгэн үйлгэд гадуур бас энэ зэрэ хөрөг байт юм л да. Тий одоо юу шар газаргын төл бишээ. Би таны шууд насаж шүү дээ тийм ээ. Энэ одоо нэг одоо бид нар телевизийн сурвалж гэвж байгаа учраас шар газаргын төл биш. За өөр одоо нэг тийм англи газар нэг төлч гэнэ үү.
Тэгээ тийм яриа байх юм. Тэгээ энийг бол одоо тодруулж асуух зүйтэй баг. Тэгээ ихэнх тийм байна тийм ээ. Эцгийн шар газар энэ талаар таа. Тэгээ яг оо ер нь зүгээр би одоо шар газар дээр нэг тойруулах 2 3 4 ч хүү ураалгаад байгаа юм аа. Яг оо зүгээр Тэмүүлгийн галт руу явал 3 сарын дундуур төрсөө туу. Тэгвэл яг Тэмүүлгийн өөрхийн энэ нөгөө дүлгэ харуурын төрийн наадам төрүүлээд тэгээд би бас тэдний хаар альчилж очиод тэгээд би агаа өгдөгөө очиод би унаг багт бэлгэндэгчээс намар. Хоо зоо унаг бэлгэндэгчээс. Тий, унаг бэлгэндэгчээс тэрийг би одоо тэгээд айхтар тахгүй сүд болчихын ч гэж яаж мэдэхгүй тэгээд унаг багт би бэлгэндэлгсэн хадаа тэгээд одоо нөгөө тэр хатуу өөрхийн ингээд цаахан 2 цагийн төрийн наадамд төрүүлж эхлэв. Тэгээ би бол дотороо үжигтэйгэн баярлалаа. Одоо хүн баярлуулж байгаа чинь би ч гэсэн баярлалгүй байх уу гэл ингээл тэгэл байж байгаа. Тэгээ тэр бол яалтж явахгүй миний шар газарны одоо тэр хээр гүнийг өгчих тагсаа. Тий, тойруулга тэр жаргалан тэр гүн өдр тох яг дукат гэ тэрний удмын тий. Одоо тэгээ надад зург өргөн хүртэл бий дээ. Одоо тэгээ тэр хээр гүн маань над л урчин юм бас өнгөрөөд гэсэн нилээ настаг уу тэгээ тэр. Тэгээ манай даах байх хэлжсэн та чи энэ дааг байхад би нэг хавар гэсэн мүү гой шаагнаар ч юм уу бас дугаарлаад байдаг тийм ч бас буруулаа юм л та тайлаа да. Тэгээ энэ манай Тэмүүлгийн галтар нөө морины ажил хийж одоо манай хүмүүстүүдээ авсан зург байна. Улсын адмын дааг соёлынгийн төв Тэмүүлгийн галтар. Шар газаргийн тийм ээ. Шар газаргийн маань нэлээ сүүлийн үеийн зург энэ байна. 11 оны зург байна уу? Тийм. Тэгээ манай гэр бүлийн хүн дунд говь эрдэн далаа царин долгор гэж хүм бий. Тэгээд би ч мөрөөдөлд орсон. Тэгээд хамгийн сүүлийн мөрөөдөл нь тэгээд би шин тэр шитер гэдэг үнийг шүтдэг байсан. Тэгээд тэр хүүтэй би шин шитер гэнэрэгцсэн. Тэр баг байна. Ч манай бод чи шитер гэдэг мэт тийм. Тэгээд бас яг тэр хүний дээр гарсан болохоор би ч бас тэр өөрхий бас л айхтралтай ч бас аюултай. Тэр яг одоо бас энэ дөрв төхөл ажиглаж энэ тэр төрөв сайд үтсэн юм гээд бодоо л өгдөгтэйл өвдө хүн амьтан дээр дүүтгээл гүрэн хэлэгдэгтэйл. Тэгэл яг нэг дөрв дөрвөлгч яал тэгэл яг энэ чинь гой 2 жил нь бас өвчин тусгаад ууч чадаагүй шүү дээ. Яг тэр 8-тэй 9-тэй 2 жил нь алтчихчих жоохгүй. Тэр хоёрыг би яг тооцоонд оруулсан. За 1 жил нь би алдах, 1 жил нь заастал албы оруулна гээд ингээ тооцсон байсан нэг сохо байхгүй болчихсон. Тэгээ сүүлийн 3 жил бол дараа гараад 8 он мочи өөрөө би өвдөд бас өөрөө чинь жоохон байлаана гэх. Тэгээ би шаар Европт чагалгаанд орсон баларсан шүү дээ. Тэгээ би ши хааж яхад эмнэлэг төвчих тал руусээ тэгэл хаалгаанд ороод 3 4 оноо ухаан мэдрэл ороод би хааж жоон гайг болоод чи тэгэл өртөл мороо очсон ш та явахгүй болохгүй. Тэгэл тэндээс чинь нэг баахан нэгчтэй эмнэлгээ суцаар ярьд. Тэгэл энэ чарын руу яриалаа юу орж байгаа юм. Тэр хаварч аймар хавар байсан тэг. Бүгс та улаан туурнуудад ч дугуйтай юу ч урах юм байхгүй тэгээд бас азар гоцтой хэрцээсэн дураалцсан гэдэг. Тэгээ та нар одоо ганц азар торч чадахгүй гэж би ч тэндээс утсаар хараагаад. Тэгэл ирэхэд бол ийм байсан шин. Тэгэл би чи ирэхдээ өөрөө өөддөг гүйцэд явж чадахгүй тэгээд машины арын шатлаар гівтэгээр явдаг. Тэгэж очингоо том азарга дорн машин авч очиж ачуулаа. Хойно октой урт янзын ногоо гарч тэнд аваачаал. Тэгээд тэнд жалганд нэг хит онууллаа. Тэгэл үтсэж байгаас тэг чинь тэгэл яхаа тэгэл хүмүүс зарим надад хийж лсэн манай хамаат чи яадаа шүү дээ ёстой тэнэг өг би өөдөг наадгуус ямар хамаат хайн ах тэг би болохоор өөрөө болдохгүй байхгүй да би бол хамаагүй л гэж бодож байгаа за ямар ч юм би бол одоо ингээд яваад ирсэн юм ямар ч юм л одоо өгсөнгүй тэгээд л одоо энэ л тэгэл энийг л бодож байгаа чи Thank you.
шүдлүүрийг шүдлэн насанд нь шүтэж дааган насанд нь талхиж шүдлэнд нь шүт гэдэг билүү тийм ээ. Бас нэг тийм өчөр байдаг уу? Тэг яах вэ нөгөө шүдлэн хатуу гэдэг маань үндсэндээ нөгөө хатууны одоо үүтэн шүдэн унаад ахиж шүдэлдэг. Тэгээ тэрэн дээр яах вэ нөгөө хатууч үүтэн шүдээрээ өвс зулгааж идэг учраас тэн дээрээ хөөргий яг хаврын цагаар тэр шүдэн унаад ингээд солигдох хооронд бас нөгөө ногоо цагаа идэх юм нь өөрт нь татагддаг. Тэгээ тэр хэмжээгээр өөрийнх нь тамир тэнкэнт бас жаахан өөрчлөлт өгч нөлөөлдөг. Тэгээ тийм учраас нөгөө манай дээр үе одоо Монголын боломжлч нөгөө шүдэл цаадаг шүдэлд нь шүдгэж тэр чинь бас нэг маш их үнэн ортой үйлдэл юм даа ш. Дааганд нь ер нь бас нилээсээ айтайхан шил тоог нь мэдүүлээ зөвшрүүлээ тэр цаа мууг нь үзээд ингэ чиг гингүү юм байна. Тэгээ ер нь цаа хатуу тэрг бол ер нь шүдэлд нь хайрлахад бол тун зөв ер нь шүдэлд нь айтайгаа цаа. Эвтэйгээ айтайхан байвал нь шүдэлд нь айтайхан ганц нэг уралдаа тэгээ бас нэг тэр чинь нэг эмзэг нас юм шиг. Ер нь тэгээ манайхны нөгөө бас нэг ихмөр азрах энэ төрлийг зарим газар ч нөгөө 7 настай уралдахгүй. Тэгээ тэгжээд тэгээ тэр энэ төр чи бас нэг манай Монголын уламжилж ирсэн бас нэг тийм хадууны нэг эмзэг үе юм шиг. Та одоо энэ тэндээс хурд гаргах гэж үрээнүүд авж байна. Ер нь хүнээс эмнэг үрээ аваад янз янзын буруу зүрх зан суудсан үрээ ч бас тааралдах л баг. Эднэрийг ер нь сургаж засч авахд ер нь Тэгээ би бэлдрийн сайхан болох гэж ер нь нэлээ ажил орноц нарийн ухаан байдаг хаа. Тэг яг хаа зүгээр би одоо өөрийнхөө бас ганц нэг одоо жоохон эрлэлчдүү маягийн адуу өнтрэй бол ер нь нэг дааг мааганд нэг вакцина байрын үзээд нэг жоохон тэжээл бардаа өгж байгаа ер нь хурдан удааны бас нэг үзээ шалгаад тийм ээ тэгээд нэг бас нэг сүулт нэг 2-3 үрээ энэ төр тэгжээсэн. Тэгээд ер нь яг хаа шүдлэн мөдлөнд нь тэгээд орхиод ер нь сайхан бас нэг бэлчээрийн маллага юм юмд нь би хаагийн сайхан айтайхан дарга тэвэргэн гүйц давхуулахын тулд зарим нь би бас нэг 2 жил 3 жил энэ төр өмччихөөд тэгээд одоо энэ битэри ард байгаа энэ галтар үрэ байна. Энэ үрэ гэхэд л дааганда бас нөгөө төрийн наадмын нөгөө эрлээс баг насанд уралдаад амаа үзүүлжсэн. Тэгээд тэрнээс хойш уягтаагүй. Тэгээд энэ жил би бас нэг жаахан зөвшөөрүүлээд энэ жил бас болов 100 уралдчих санаатай. Одоо бол ер нь сайхан тарга тэвэрэг аваа сайхан болсон л да сайхан нутгчаад одоо эн чинь бол ямар тэжээл бордоо байхгүй ингээд л орж ирч чад одоо идэлгтэй байж байгаа тийм яг энэ үг үйлхэд одоо энэ нүүдлийн мал ажихуу одоо энэ хотчж байгаа энэ хөгжлийг дагаад энэ нүүдлийн мал ажихуу соёл маань биднээс бол баг байгаа чимэг чимгээр л холдож байна шүү дээ одоо тэгээ энэ үхэн хооронд бид нэг хоорондоо нэг талхилцал одоо нэг тэгэл өмөр мал авралч чадахгүй тэгэл одоо боли тийм юм хүүхэд шугуу тэглэ англиа гээл ингээл тэгэл энэ чи яг бидний түүх одоо үнэхээр одоо бид нар хүүхд төр өмөрөө нулаал уралдаал ирсэн тэгэл одоо энэ чи аюул аваар гутлаас манай мори спорт уяштай холбоос маш их анхаарч байгаа тэгэл тал талаас уяаж нар маач одоо нэг үе утга нь боловсрч байгаа тэгэл энэ чи юм бид нар болох бүтээх тал руу л явах ёстой байхгүй тэрээс дандаа болохгүй үтггүй гээл одоо тэгэл Монгол мөрөө уралтаа болоод юм уу бөхөө уралтаа болохоор л одоо тэгэл одоо Монгол биш л болох байхтай би үлдэг жил болдог шүү дээ. Сүүлийн үед сүүлийн хэдэн жил ер нь хөл мөдөлийн хэрэгслэр энэ хурдан мөрний уралдаа тэгээ энэ одоо хэдэн баячуудын тоглоом зуга цэнгэл боллоо. Хүүхдийн одоо бас нэг тийм хүнд төвчгөө хөдөлмөр боллоо. Энийгээ болцсоо гэдэл. Ус эн зэн шаардлага тавигдаж байна л тийм ээ яри хорих гэж бид нар мэдж байгаа. Тэгээд зарим нэг ус удаас ч гэсэн бас ярьж идэг шүү дээ. Энэ одоо энэ морь оролтгаа болоо. Хүүхэд томлцоогоо болоо гэдэг ял ингээл ярьж байна. Ер нь одоо энэ яача та тухайл бол ер яагаамаар уяад оролтоод байна. Тэгээд яг Монголчуудыг бол мориноос нь салгаж үл яагаад ч ойлгож болохгүйгээс тийм байгаж юм бэл. Би ч бас аминдаа нэг түүх зохиол янз бүрийн бас хаяа харам тэгээд тэгээ бид мөрөө одоо уяад юм мөрөө унаад уралтаа болохоор одоо тэгээд үнхээр одоо юу ч болох юм гэдэггүй надад л авт юм би ч өөрөө яг одоо төрж өссөн хөдөр үзтгээд хөдөө дуртай тийм юм болохоор одоо тэгээд яг нэг нүг хэлэхэд одоо энэ хөдөө нэг хитэн цоохон үний нэг бас нэг тогтоодог нэг одоо юм нь бол энэ хурдан мөрөөлөд шүү дээ нэг хүлээ одоо хөдөө хойноо маллахаас л болоо төгшөөгээд одоо тэгээд болио хот хорын аймгийн төв сумын төв орог явуулдаг чинь энэ хитэн хурдан морь мал одоо тэр хитэн залуучууд бас торгож ич нөгөөдөл чинь морин дуртай тэгээд энэ хитэн бизнес мэ мөгтөд өргөтэй болсоод бол бид нар илүү харж одоо
ачаа үзээ ч юм янз бүр болгоод хэрэггүй байхгүй. Би бол бодгоо ийм сайн сайхан юм хөгжүүлэхэд дайлангаа хөдөөний одоо нэг хүн нэг үрээгээ нэг 20 30 сая төгрөгөөр зарчлаа. Тэр айлыг дагсан, тэр үрээг дагсан гिचнээ хүний амьдралаа болоо. Тэр уус болгон чин тэрнээс хов шиг хүртээд ингээд тэнд нэг айлын амьдрал сайн сайхан болоо явж байгаа хөө. Тэгэхээр бид нар бас нэг хаа хаанаа бас нэг чин зах зээлийнийг юм тийм ээ. Чи ямар нэг тэр ном журмтай ном журмаараа сайн сайхан боловсронгуй олгоод явах ёстой болохоос бид нар тэгж одоо барьны хөөгч жоохтой талаараа одоо тэгэл зөвдөөл янз бүрийн юм сонсогдоол янз бүрийн юм юм яригдаал ингээд байхад тэгээд энийг би бол өөрөө хөвд бол бодд юм уу гэж чинь монголчууд хөөгдөрөө мөрөө амлаа уурал бас тэгээд тэргүй одоо бид нар чи хаар нэлхээс одоо мөрөө мөрөө онч уралтаал ингээд явсан тэгэл та сайн сайхан олсон тэр чигээрээ явна шүү дээ. Өдөр нь мала мала давж ярьж ардаал настаа олчихсон. Тийм ээ. Атоо ч юм болсон энхэн наасанда аалаг зүрх минь догтлох юм даах оо. Амрак хайртай чамаа гам бодхоо. Аялан дуулмаар санаадах юм даах оо. Сүрэгэд туга харуулад гархаара сартай шөнөн саруулхан байна хөө сайлчин олон бүсгүй хийчүүл дотроос санаанд чимэн тодхан байна хөө. Манайханд гараад байгаа нэг юм шинэ Монгол адуу одоо бэлчээрийн мал аж ахуйтай нэг жоохон зөрчилдөх тал байж магадгүй байна энэ төр гэж ярьж байна тийм үү? Ер нь тойролго гадуу бэлчээрийн аргаар маллахад ер нь хэр цохимжтой. Өгөө яг би бол одоо ер нь бас тойролго тэр галтар азарнад дээр ирээл тэрч бэлчээрээр ямар төчөөл бордоггүй л явдаг байсан. А би дараа нь бас хүн амьтаас энэ тэндээс бас янз бүрийн тойролгоуд минь одоо тэр сартын тэр солонго цавдар халдсангийн тэгэл энэ алтан гадсын тэгээ их салхин баг салхин гээл ингээл тэр мундаг адуунуудын бас мэрсэр юмнууд би олж авсан. Энд эндээ сургалж яриад амтан өрнөөс одоо тэг голцуудан охин голцуу юмнууд олж авсан. Тэгээ тэд нар маань энэ төрөөр тоохгүй шүү дээ. Ер нь бэлчээрээр л явна. Тэр мэрийг төчөөгөө ташаардлага واخхгүй. Аа одоо энэ сүүлийн үе яг энэ манайхны энэ үржил хийж байгаа улсуудын хамгийн гол нь энэ дайлангой энэ Оросоос орж ирсэн адуунууд бол яг хөт эн чи бодионы тэгэл одоо нөгөө англ тарки марки ингээл янз бүрийн удмын адуунууд орж англ каберди гэдэг. Тэгээ эдгээр чинь бол яг нөгөө азархч ба гүүч ба орж ирсэн даруйдаа шууд одоо зүчээний малханд байхаас өөр арга واخхгүй. Тэгээ эдгээр чинь нөгөө монгол гүү гişгүүлээд тентэс гарч ирсэн шинэ монгол гэдэг واخхгүй. Тэгээ энэ шинэ монгол адуунууд маань бас нөгөө их тал нэг давмгаалахаараа зэрэг яг нөгөө бас бэлчээрээр явцдаг гарч ийн бас. Бөөр тоохгүй гүжэрмэг тийм. Одоо тэр чинь бас нөгөө тэр цаанаас Оросоос орж ирсэн ихэнх юм уу эцгийнч юм уу тэд нар нь бас их гүжирмэг. Одоо жишээлбэл би энэ яг одоо өөрийнхөө ойлгосноор ярихад бол тэр энэ бодионы надад бол их зүгээр юм шиг байна. Тэр тэр дээр үед бас тэр 66 онд манад орж ирсэн тэр морин тойруулах зүйлд нь одоо тэр орж ирээ бэлгэн дүүгээ явдаг тэр 5-6 азарг бол үндсэндээ дан бодионы азарг байсан юм шиг байна. Тэгээ би болохоор зэрэг бас нэг бодионы азаргч авсан. Тэгээ ингээ харахад бас ер нь их тийм эцэг их талын аль алийг бас жоохон өлчөр тийм минь бодмоор юм шиг байна. Манайх чинь болохоор нөгөө эрсдээс бас уур амьсгалтай. Тэгээ Оросын адуу болохоор бас яг манайхтай адилхан дээр эрсдээс уур амьсгалт. Дайлангийн наагурын мэрхүү мэрхүүгийн адуу бол ер нь тоохгүй шүү дээ. Ер нь их сайхан гүжирмэг тийм. Тэгэхээр зэрэг бас тэр нэг дэсүр хатуужлын бас бодож үржүүлмээр юм шиг байна. За таны олон сайхан азраг байдаг. Тэрэн дотроос одоо бидний Монгол төмний хайрлж хүндэлж явдаг хүмүүсийн хамгийн сайн мэдэх одоо амглан дөрийн ажнаа шарга шүү дээ. Тэгэхээр би бас өөрийнхөө мэд хэмжээнд шарга заргын төлөв гэж шарга зүсмэл юм бол да хайгаад яваа. Тэгээ таны уян дээр ирээд шарга үрээ явахлаар л да хамгийн дөрөнд л танаас асуумаар санаж гэж байна л да. Энэ одоо шарга заргын төлөв үз? Тий, энэ одоо миний шарга заргын төлөв байгаа. Ээж нь одоо бас эрдлийч тийм гүү байгаа. Тэг яг энийг би бас нэг ингээд аминдаа нэг бодлогоор гаргаж авсан гэхүү. Тэгээ бас нэг шарга заргнаас нэг гайгүй шарга юм гаргаж санаатай яагаад гэдэг. Тэгээ бас нэг тийм яг нэг бүтэлтэй ийм ойролцоо шарга юм гарч өгөхгүй байсан юм атна да. Тэгээ яг энэ жил энийг энэ маань одоо хязаал өөр юм. Хязаал өөр. Тий яг тэгээд
Тэгээд тэгээд унгаа юу яагаад л дааг дөнгөж нэг шилтгэлгээг нь мэдүүлээ орхицсан би тэгээд шүтлэн бас айхтар бас нэг тэвэр чөхгүй тэгээд орхичиход байсан. Тэгээд энэ жил ер нь бас их гайгүй болоо. Тэгээд одоо энэ чинь ногооны хязаал үрэ. Тэгээд энийг бас сая энэ өвлөөр бас жаахан ноцолдоод уун жидлээд ингээд тэгээд одоо энийг болоод энэ 100 бас нэг нөгөө эрлизи дунд насанд бас нэг мордуучих санаатай. Ер нь бас их гайгүй юм шиг байгаа. Ер нь их сайхан хөнгөө явдалтай их дажгүй юм шиг байна. Тэгээд нэг юу оролдоод үзье гэж отод байна бас. Монголын морь спорт уяачтай холбоо Азийн морь уралдааны холбооны гишүүн олон улсын морь спортын холбоонд Монгол улсаа нэгтгэж чадсан. За Монгол улсад адууны яам байгуулагдсны 750 жилийн тохиолдуулаад одоо дэлхийн дээд амжилтыг эзэмших энэ арга хэмжээг сайхан зохион байгуулсан тийм ээ. Тэгэхээр Монголын морь уралдаан бол зөвхөн Монголын спорт юм шүү гэдгийг харуулахын тулд одоо юу хийх шаардлагатай бол би бодохтаа бол яг манай энэ үндэсний морь уралдаан маань бол ер нь бас энэ ойрын зай бусад орны морь уралдаан нөгөө төр бүр өөрөө үсттэй. Одоо тэгээд холын зайд уралддаг нэг дор олон мор нэг гараанаас гарч уралддаг тэгээд хөөхд ундаг энэ төр гэдэг учраас утгаараа тэгээд энэ бол дэлхийд төр байхгүй юусаа л бас хүмүүс өөр ярьж байсан. За одоо ийм олон мор өөр цуглах болоо яах бол одоо нэтрэкс урд нь тийм яриа байсан. Тэгээ ер нь бол зүгээр бас эргэлцсэн барьсан улсууд нэлээ байсан баг тийм ээ. За одоо юу болдог вэ? Яа тэгвэл зүгээр миний хувьд бол би энэ нүсэр их ажлыг одоо давж даард нь гарч бардаг болоо гэд бас өөрөө бас одоо дуналтаар ноцтой мор баар уйддаг нөхөд би бас над тийм бодол байсан. Ер нь зүгээр бас бид нар чинь болохоор яг нөгөө нэг хэдэн зуул гэж ярьж байлаа шүү дээ 3-400 ч юм уу тийм 5-600 нэг 700 морил одоо би одоо яг уяач болоод морь уяад ингээд наадам шуудам гэдэг ингээд явсан үеэс миний хамгийн дээдл нь уралдсан ер нь за нэг 500 гар энэ Төв аймагт нэг 700-од морь уралдсан юм. Тэгээ би болохоор зэрэг тийм бас миний санаад бас нэг тийм сайн бууж өгөхгүйсэн байхгүй за энэ бас лаймер нүсэр юм болоод одоо гараа барайнаас за барайж байгаа одоо цуврал ирэхэл гараа орно аюултай л ажгарыг бол энэ ер нь юу болд юм бол би бол дотор өөр их гайхаж ирсэн. Тэгээд ер нь энэ гараа марааны төхөөрөмж зэрэг маягтай гоё зохион байгуулад тэгээд үнэхээр энэ нэг зүгээр нь 300 мөр уралж байгаа юм шиг юм босол. Тэгээд энийг бол үнэхээр мундаг зохион байгуулсан. Тэгээд би өөс үүрд нь гачин чигтэй их сайхан баярлсан. Тэгээд монголчууд ч үнэхээр энэ морин дээрэл ер нь ингэж эвлэлтэн нэгдэх юм байна гэдгийг би л одоо бас хожоо ойлгож байгаа шүү дээ. Тэгээ тэр бүгдөө аав ээж авгаа хүүхэд бүгд морь уцаад ингээд тэгээ хаавасаа олоос үртэл 80-90 настай хүн үртэл ирчихсэн морь оноод ингээд явж байгаа. Би бол тэг бодсон юм да энэ монголчууд бол үнэхээр энэ морь бол монголчуудыг хөдөлгөх юм байна л гэдэг. Тэгээ энэ бол үнэхээр юм бодоос та гайхамшигтай сайхан бас л дөө. Морьтон монголчууд 11125 морьт нэгж ягсаач 4249 хурдан морьдыг уралдуулж Дэлхийн дээд амжилтыг хосоор нь эзэмшигч болохыг Генесийн байгууллагын шүүх чадвартай Лучиа Синегейси дэлхийн нийтэд албан ёсоор зарласан юм. Олон мянган монголчуудын хүсн хүлээсэн баяр төмч байлаа. Түнжин гар уралдаан маань шинийн 4-нд болоо шинийн 10-нд хаврын бас үсгийн 2 уралдаан ихээр тав урсан байгаа. Тэгээд энэ жилийн хувьд бол их онцлог жил та мэдж байгаа. Монголын морийн спорт уяачдын холбооны үүсгэн байгуулагдсны 20 жилийн ойн жил. Тэгэхээр энэ жил болох бүх уралдаан одоо манай хийж байгаа ажлууд бол Монголын морийн спорт уяачдын холбооны 20 жилийн ойн нэрмжт болгоо явуулж байгаа. Өнөөдөр энэ сүл телевизтэй хамтраад Монголын морийн спорт уяачдын холбооны хийж байгаа энэ уяаны эзэд гэдэг нэвтрүүлэгч гисэн холбооны 20 жилийн ойн нэрмжт болж. За энэ холбооныхоо алдар цуутай уяачд тэр дундаас одоо Монгол улсын тодмонлаа уяач та бас эх орныхоо нийт ард иргэдэд бас ажил амьдралын сурталчлан таниулах за одоо уяачдын маань энэ хөдөлмөрийн үйл ажиллагаанаас бас дэлгэрэнгүй танилцуулах зорилготойгоор энэ спортын сүл телевиздэг манай холбоо хамтарч одоо юм сайхан нэвтрүүлэг хийж байгаа маа. Тэгээ энэ нэвтрүүлгийн зочноор таныг оролцож байгаа явдалт бол нийт одоо Монголынхаа уяачдын хамноос ард түмнийхээ өмнөөс бас чин сэтгэлийн ялуун талархал дэвшүүлье аа. За баярлалаа та бүхэнд ч гэсэн бас баярлсан талархсан илэрхийлье аа. За бид бүхний урилгыг сайхан хүлээж авч туулж өнгөрүүлсэн амьдралынхаа тухай
үйж хурдлуулж байсан хурдан буйнуудын хаан тухай хуяаныхаа эрдмийн талаар манай телевизийн үзэгчдэд одоо харамгүй хаалцсан танд баярлалаа. Таны сөрөгт босоо өнөг олон төрж төрийн наадмыг төм төмөн жилдээ чимж байхтугай гэсэн хэрэглийг өргөн төвшүүлье. За тэр өрөөл аторч болтугай. Тэгээд танай телевизийн хамт олон гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд танай телевизээр дамжуулаад Монголынхоо нийт ард түмэнд энэ хорвогийн хамгийн сайн сайхан мохныг хүсэе. За баярлалаа. Торгон жолоого үргүүлсэн тогруу халтрын төл шарга, төрийн наадмын төрүү шарга, тод манлайн хайртай шарга, уйсан эзний найдвар шарга, өмсөн хүүхдийн урам шарга, уурах хэрэггүй баригдах шарга, улсын наадмын төрүү шарга.